За баяртай ичдэг. LGBT төв хүн бүрт хүний эрх Яа, шударгаас нэр төр. За, Та яг одоо Mongolian Queer podcast-ийг сонсож байна. За юу яцгаана? Өнөөдөр би Mongolian Queer podcast-нд оролцох гээд ирсэн байна. Тэгээд надад эндээс 13 асуулт өгсөн байгаа. Би энд өөрөө хариулаад явах юм. За эхнийх нь мэдээж болохоор өөрийгөө танилцуулна гэсэн байгаа. За намайг болохоор Өөкө гэж дууддаг. За би одоо 21 настай. Нэг төрийн бус байгууллагаас тэтгэлэг аваад дахиад суралцж байгаа магистрийн зэрэгт Монгол Улсын их сургуульд. За тэгээд тэндээ давхар ажил хийж байгаа. Одоогийн байдлаар иймэрхүү байна. За өнөөдөр яах гэж ирсэн бэ гэх асуулт байна. Өнөөдөр болохоор Queer podcast-нд оролцоход ирлээ. Сая өглөө болохоор имэтигээ сонгуулаа өгсөн юм аа. Тэгээд сонгуулаа та нар хэрэг өгөөгүй дээ насан турсан бол заавал өгөөрэй гэж хүсмээр байна. За Queer Монгол подкастыг мэдхүү юу гэж боддог вэ гэдэг 3 дахь асуулт байна. За миний хувьд болохоор Queer подкастыг сонсдгоо. Гэхдээ 2 жилийн өмнө нэг оролцож исэн. Тэгээд яагаад сонсдгоо гэхээр Queer podcast уйдгартай ч юм уу эсвэл үнэхээр тааламжгүй тийм сонсохоос төвөгшөөдөг тийм байдлаар биш. Миний нэг хувь хүн болохоор подкаст сонсож чаддгүй байхгүй юу? Яагаад гэвэл би ингэж нүдэрээ илүү хөтөж хүлээж авч мэдээлэл авдаг. Тэр нь одоо кино ч юм уу мэдээ янз бүрийн уншиж одоо ойлгож хүлээж авах ийм юмнууд байдیں۔ Тэгэхээр Queer podcast-ыг мэдхээс биш дуртай дугаар мэдгүй үзэл бодлоог илэрхийлэх гэхээр мэдгүй байна. За өөрийгөө хэрхэн тодорхойлдог вэ гэсэн дараагийн асуулт мэдээж хэцүү юмсны асуулт байх гэдэг байхгүй юу? Тийм би болохоор өөрийгөө нэг тодорхойлоод байдаггүй гэх юм уу? Ер нь тэр тал дээр заавал их албагүй гэж боддог байхгүй юу? Гэхдээ яг нь тодорхойлох шаардлагатай энэ хүү одоо олон улсад гарч иж байгаа нэршлүүдээр нэрлэх шаардлага гарах юм бол бисексуал тэгээ сисжендер эмэгтэй гэж явдаг. Тэгээ дараагийн асуулт нь яагаад тэгж тодорхойлд ингэж асууж байна те? Яагаад тодорхойлсон гэж тайлбарлаач гэдэг. За бисексуал гэж байгаа юм болохоор мэдээж тодорхой би болохоор ингээд эрэгтэй хүнд сайн болох ч юм уу, эмэгтэй хүнд сайн болох тедэртэй амьдрах ч юм уу иймэрхүү байдлаар миний сэтгэл зүрх явдаг гэсэн үг. Тэгээд сисжендер гэдэг нь болохоор миний хувьд болохоор эмэгтэй биетэй төрсөн миний сэтгэл зүйч гэсэндээ эмэгтэй чиглэлээ гэсэн үг. Тийм болохоор тэгж тодорхойлж байгаа. Тиймэрхүү. За тэгээд би бисексуал байлаа гэхдээ найз залуутай байж иж охин хараад яваад байхгүй. Найз охинтой иж залуу хараад яваад байхгүй. Нэг хүнд бол үнэнч байна. За анх өөрийгөө хэдтэй дээ хэрхэн мэдэрч байв гэд тэгж байна. Би анх 13 мөрөвтэй байсан баг гэж бодож байна. Тэгээд яг тодорхой юм бол санахгүй. Мэдээж тийм мэдрэмжийн асуудлууд бол явагддаг байсан баг тий. Би тэнгуүс тэр яана би ингээл ижил хийснээр сонирхт юм биш үү. Би үгүй мэнэ би эрэгтэй хүн татдаг тийм ээ. Эмэгтэй хүн татдаг тийм ээ гэж мэгээд тийм юм бол яг тодорхой болж байгааг. Тийм ямар ч сан нэг 9 дугаар ангид ask гэдэг нэг аппликейшн амар ирчиг авч ирсэн байхгүй юу одоо тий. Ингээд нэрээ нууцлж хүмүүс асуудаг. Тэгсэн чинь намайг нэг хүн ингээ асуусан. Чи ир юм уу, им юм уу? Чи юу нэмэгтэй хүн сонирхт юм шүү асуусан байсан байхгүй юу? Тэгээ би тэнд чи бисексуал гэж мэдхүүгээд хариулсан байснаа сая нэг жилийн өмнө олж харсан байхгүй юу? Тэр хариулт гэсэн чинь намайг бүр 9 10 дугаар ангид байх үе хариулт байсан. Тий. Тэр ер нь бол тэр үед мэдчихсэн байна гэсэн үг. Гэхдээ би 10 жилд байхдаа ч юм уу хинч хэлж байгаагүй. Тийм. За энэ дараагийн асуултаас ярив. Яагаад гэх юм бол дараагийн асуулт нь come out түүхээ ярина уу гэсэн асуулт байна. Тэгээд хашлтан дотор хамгийн анхны, хамгийн гонигтай, хамгийн дурсамжтай, сургамжтай гэх мэт гэд бичсэн байна. За би come out хийсэн гэх юм бол хамгийн анх сайн үзээгээ Солонгост байхад нь биччихсэн. Тэгсэн чи тийм үү ерөөсөө тэгж бодож байгаа юм ийм байд юм уу гэсэн тийм хандлагаар хүлээж авчихсан юм. Тэгсэн намайг амар гоё ойлгож хүлээж авсан.
хамгийн анхных нь энэ байлаа. Тэгээд хамгийн what гэж бодож исэн гэх юм бол ангийнхаа бандад хэлчихсэн байхгүй 10 жилийнхаа одоо дунд сургуулаад өсөж байгаа шүү дээ. Тэгээд гэсэн чинь би ингээд эмэгтэй сонирхдаг бла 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 бас эрэгтэй бла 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 ийм байсан юм аа гэж бичсэн чинь урдаас би барыг мэдчихсэн гэдэг хариулт ирдیں۔ Би тэгээд гайхаад би ерөөсөө ингээд ямар сони би гэж бодоод яагаад чи мэдчихсэн юм бэ гэж амар гоё юм болох гэдэг чинь тэгээд бүр celebrate болох гэдэг ах чинь. За. Тэгээд хамгийн гонигтай гэх юм бол нэг алга. Гэхдээ яг би ээж авдаа хэлсэн. Ээж бол өөр хэлсэн. Тэгж яхад нэг амар уурж хүлээж авах гэлтэй гайхаал тийм үү. За нэг хол дараа ярий. Ер нь бол ярихгүй бай гэд тиймэрхүү юм болж ирсэн. Тэгэд маргааш өдөр нь мэдсүү төрөөсөхгүй. Тэгээ оройн мессеж ирсэн бахаар би за юу гэж юм бол доо гэртээ хармаар л гэж байгаа юм билүү гэл мессеж авчихсан чинь ээжд нь ингээд чиний өчтөрийн ярьсан юм ерөөсө таалагдаагүй. Тэгтээ ээж нөхөндөө хайртай хэвээрээ шүү гэд бичсэн байсан. Тэгээд би тэрнээс хойш ойлгоод энэ тухай дахиж дурсаагүй. Нэг эвгүй нэг мэдсэн. Тэгээд болоо хайртай хэвээрээ. Манай аавс надаас өөр асуужсэн. Тэгээд би үнэлсэн. Манай аавч яг ээжтэй адилхан одоо реакц гаргасан. Тэгээд нэг мэдгдсэнээс шахиж энэ талаар дурсаагүй. Заавал одоо нэгд мэдсэн тэгээд надад халтай юм ихгүй би тэр хүмүүсийг одоо зовоох юм хийхгүй байхад дурсаадах шаардлагагүй мэнэ гэдгийг ер нь ойлгож авсан гэх юм уу. Одоо зааны дараад нэрээ. Яг л дараагийнх нь асуулт нь гэрийнх нь мэддэггүй бэрхшээл юу байсан бэ гэд 8 дахь асуулт байна. Би тэгсэн чинь сая баг хариулчлаа тий. Манай гэрийнхэн ерөнхийдөө мэддгээ бөөм өгс хүртэл асуусан байлээ гэхгүй юу. Тийм. Тэгээ нөгөө бөө нь бол ийм хөвгт байна гэдэг ингэхгүй гэсэн нэг тиймэр хутгатай билсэн. За энийг байлээ тий. За come out хийх эсвэл хийхгүй байх талаар юу гэж боддог вэ? Зөвлөгөө байна уу нэ? Надад зөвлөгөө гэдэг юм бол яг үндэ бол алга. Come out хийн үү хийхгүй байна уу? Чиний нөгөө бидний дуур авахгүй юу тий? Одоо come out хийх эсвэл хийхгүй байх. За ингээ come out хийхээ хувьд бол өмнө ярьсанчлан ингээ нөгөө чамайг ойлгох юм байгаа, ойлгохгүй юм байгаа. Тэгээд тэр хүмүүсийг мэдрээд өөрөө нэг хүн нэг дотроо мэдэрдэг шүү дээ. Нэг ойлгоод энэ хүн намайг ойлгондоо, энэ хүн ингэхгүй дээ. За энэ хүнд одоохондоо болохгүй мэн гэдэг юмнуудаа өөрөө тооцоолдог байх хэрэгтэй юм шиг санагддаг байхгүй юу надаа. Тэрнээс ч бүр хаа хамаагүй ингэж үчээл тий. Миний хувьд л тийм. Өөр хүмүүс бол энийгээрээ бүр pride хийгээд ингээд баг хүн болгонд мэдгэхийг хүсдэг юм шиг байлээ. Миний хувьд л тийм биш. Яг ойлгон гэсэн хүмүүстээ хэлээд тэгээ заавал хэлэх албагүй өөрөөсөө асуувал ингээд өөртөө мэдсэн байх юм бол окей би яг наа ч юм уу. Тийм би нуугаагүй. Чи өөрөө мэдчихлээ би нуухгүй гэд ингэж хэлдэг. Зарим хүмүүс ойлгож хүлээж аавна тэр хүмүүсийг тэгээд орхиж байна. Тэ илүү шинжлэх ухаанч мэдээлэлээр тэр ойлгодог хүмүүсийг хангацгаая. Ойлгодгүй бүр үзий яддаг ууралдаг хүмүүс байгаа. Тэр хүмүүсийг түр цаг хугацаанд ингээд найдаад орхичмоор санагддаг байхгүй миний хувьд. За зарим хүмүүс бол тийм үү за надад who cares тэгээ never mind гэд ингээд явж идэг. Тэгээд тэр хүмүүсийг бол бас орхичих. За тийм штэ зүгээр байдгаар л байцгаая л да. Тэ миний бисекс бол байна уу хэм байна уу хамаагүй байхгүй. Come out ганц хийгээд дуустдаггүй байнга хийгдэж байдаг асуудал байх таа гэж нэг коммент өгсөн байна. Тийм. Тэгэл тийм болохоор л тэр нөхцөл байдалдаа зохицуулаад явах хэрэгтэй гэж санагддаг. Тэгээ миний одоо эргэн тойронд азарч гэх юм уу? Одоо тийм ерөөлөөрч гэх юм уу? Жохон тийм хэцүү тохиолдлууд цөөхөн байсан. Яг гудамжинд намайг түлхэх элдвэр хэлэх юмуд бол байсан. Миний хувьд болохоор арай баг зэрэг нээлттэй эргэн тойрныхан мэдсэн байдаг. Тэгээ танихгүй хүмүүс хүртэл заримдаа мэдсэн байдаг хгүй яг үнэндээ. Тэгээд өмнөх муухай юмнуудад л өрччихсэн. Гэхдээ надад бол тэр зүйл нэг хамаа байхгүй явдал надаа өөр хийх юм байна. Тэ? Би хичээлээ хийх хэрэгтэй, би ажиллаа хийх хэрэгтэй, би гэрийнхэндээ санаа тавих хэрэгтэй. Тэгэхээр энэ зүйл бол нэг ач холбогдол өгөөгүй надаа.
За 10 дахь асуулт. Анхны дурлалын түүх. За юм болгон дээр ингээд хайр дурлалын тухай дурдах заавал шаардлага гарах юм те гэдэг байхгүй. Тийм анхны дурлалын түүх гэж эндээс юу ойлгосон бэ? Юу ойлгох вэ те? Зүрх ингэж өвддөг юм байл гэж одоо ойлгосон шүү дээ тэгэхгүй. Тэгээ сая ингэсэн. За би болохоор бүр анх ингэж сайн болсон те. Дурлал гэх юм цаашаа. Ингээ анх сайн болоод ингэж үдчихсэн тохиолдол гэх юм бол 9 дугаар ангид байсан. Би нэг хүүтэй ингэж чадалдаг те. Тэр хүүтэй сайн болсон байсан. Тэгээд нэг удаа л уулзчихсан амьдралдаа. Тэгээд би нүг тухайн үед ерөнхийдөө миний одоо би хүн те хувь хүний дүр зураг ямар байсан бэ гэхээр тийм ялуун биш. Би ангийнхаа охтуудтай бүр суудалцаж ч явдгаас хгүй юм. Нөө амар ч ирэхдэг бүр ингэ дотор эвгүүрхэд бүр ялуун ингээл үг сонсгол юм бол бүр ингэ за баг ойгууц хүрдэг те хэтрүүлж ярил. Тэгээд тэг юм сайн мэн гэдэг үг сонсоод гинт шокроод паниктаад ямар хариулт үзүүлэхээ мэдхээ болоод тэгээ миний хэлсэн юм юу байсан бэ гэхээр би өөр хүн сайн гэдэл ийм явуулсан. Би өөр хүн сайн гэдэл тэгэл бэлгсээр байгаа л харьцаа болол ийм их асуудал болсон. Тийм. Босомс. Эндээс юу ойлгох вэ? Тэгээ тэр хүүхдийг би 3 жил мартаагүй. Тэгээд 3 чашиндээ нэг 2 морч юм те. Ерөөсөө хүнийг санах амар хэцүү байд юм аа. Хэрвээ яг нэг ийм хүнд харах юм бол яаж хийж байгаад бүр ингэ зөрөгтэй харьцаж үзье. Надад баг хэрэгтэй байх л гэж тухайн үед энэ жоохон биш юм чи тэгээд. Тэр хүн бодчихсон яг үнэндээ. Одоо бодохоор инээдтэй л мэдтээ. Тий. Одоо ингэ би сексуал болохоор анхны эрэгтэй дурлал, анхны эмэгтэй дурлал гэд ярих шаардлагатай ч биш санагдаад байдаг. Гэхдээ яг анхныхаа дурлалыг эндүүлдэй. За, хүсэл хосын харилцааны тухай үзэл бодлоо ярина уу? За, энэ дээр амар маргаантай асуудал байхгүй. Миний хосын тухай үзэл бодол нэг өөр байдаг. Та нарынхан өөр байдаг тий. Миний найзуудынхан өөр байдаг. Миний аав ээж, өвөө эмээгийнх бүгд өөр байдаг. Тэгэд яг тэнийг хэлж өгөх хэрэг миний үзэл бодлыг сонсож байгаа бол намайг ойлгож хүлээж аваасай л гэж хүсэж байгаа байхгүй. Би нөгөө нэг тулах гээгүй та нарт сонсож байгаа хүмүүст ерөөсөө өөрийнхөө үзэл бодлыг тулах гаагүй зүгээр хуваалцж байна. За хосын үед гэх юм бол энд заавал нөгөө нэг LGBTQ болоод street хүмүүсийн тухай ярих гэдэг ерөнхийдөө ярьчих. Тэгэд энд ерөөсөө хүйс ямар ч хамаа байдгүй юм байна гэдгийг 2 жилийн өмнөх подкастнда би ингэж бас дурдсан байгаа байхгүй юу. Тэгээд тий. Одоо анх яаж харьцаж эхлэх нь яаж анх харьцдаг болсон яаж анх сайн болсон юм бэ юм дээ. Ингэж найзуудаараа уулзчаа танилцсан юм уу? Facebook-ээр, Instagram-аар танилцсан юм уу? Эсвэл тий нэг газар ажилладаг ч юм уу? Сурдаг байжгаад явандаа нэгний олж харсан юм уу гэдэг асуудлууд амар олон байдаг. Тэрнээс үл хамааран хөтөлцөх, гой юм ярих, тэгэл ингээл ийм тийм хийх болцох гэх юмнууд адилхан процесстэй явагддаг. Энд юу хэрэгтэй вэ? Мөнгө хэрэгтэй, цаг хугацаа хэрэгтэй, үзэл бодлын одоо ойлголцох тийм төвшин нэг байх хэрэгтэй гэл асуудын тухай юмуд байна л да. Тэгээд миний гол юм юу вэ гэхээр ер нь юу ч болж исэн өмнөх юмнуудын бити тэгж их сөкдөг байгаасай тий. Тэр өмнөх одоо түүхтэй хүн бол штэ өөр бас хосын түүхтэй. Тэг юу ч болж исэн байж болно. Тэрийг байн бити сөкдөг байгаа ч л гэж одоо хүснээр байдаг. Тэгээд чи бүр яалчгүй буруу юм хийгээд өмнөх хүн рүүгээ ингэж очоод энэ одоо байгаа хүний гомдоогоо дэвэл ус дурсгаас өөр шаардлагагүй чамайг тэгж гимшүүлэх ёстой гэж нас. Тийм битгээрээ. Тэгээд нэгнийхээ хоббиг амар сайн дэмждэг байх хэрэгтэй. Хэрвээ та хоёр одоо өсвөр насны ч юм уу эсвэл над шиг дөнгөж 20 гарч байгаа хүн байвал хамт сайн дур ажил хийдэг ч юм уу, хамт хилэндээ бэлддэг ч юм уу, эсвэл зүгээр хамт аялдаг ч юм уу, энэ гоё хоббигоо хөгжүүлвэл нэгэндээ ойрхон байх хэрэгтэй гэж боддог. Тэгээд ер нь л хүмүүс өвлөг болтол ярьдаг дөө. Ярилцдаг байгаа чи тий. Заримдаа зарим хүмүүс бол ярилцаач ойлголцох сүрдгүү. Тэгээд салхан цаг хугацааны асуудал байдаг. Тэгээд
саллаа гэд тэр чинь одоо ямар нэгэн бүтлгүй боллоо гэсэн үг биш. Чи тэр харилцаанаас чинийг ойлгож авдаг. Тэгээд хүнтэй үерхчихсэн л чиний экс үуч чинь одоо илүү сайжирч явдаг гэдгийг магадгүй чи анзаарах бах гэдэг хэвгүй яваа. Тэгэл эцсийн хүн дээр дуусандаа яг хүн зарим хүмүүс бол 1 2 үерхэнгүүд ингээл явцдаг тий. Шууд сууж мөх асуудал гарсан байдаг. Тэр бол тухайн хүмүүс цогцоол би нэг ойлгоцсон байна гэсэн юм асуудал байх гэж боддог шүү дээ миний хувьд. Тэгээд хүн болгон мэдээж өөр ямар ч томьёо байхгүй. Суур томьёо байгаа. Цаашаа яаж явах үргэлжлэхэд би бол мэдгүй. Миний асуудал өөр, та нарын өөр гэдэг ч юм уу. За. Цаашдын зорилго мөрөдөл юу вэ гэсэн одоо сүүлээс 2 дахь асуудал руу орж байна. Асуудал чиг шиг асуулт руу. За. Би цаашаа нэг одоо магистраар сурчаа гэсэн шүү дээ. Тэгээд доктороор сурыг гэсэн бодол надад их байдаггүй. Харин яах вэ гэхээр өөр мэрэгчлэр магистр хамгаалъя гэж боддог. Одоо энийгээ амжилттай дуусгах чадвал шүү дээ. Тий. Тэгээд тэрний хажуугаар сайн дур ажилла хийхээ зогсоохгүй хүний эрхийн байгууллага ч юм уу эсвэл тэгж хүмүүсийн одоо таатай орчинг бүрдүүлэх комфорт зоныг ингэж үүсгдэг ийм газар одоо кофе шоп чиглэмд байнга нэг кофе шоп хүмүүс ингээл ороод тэндээ тассан байдаг шүү дээ. Гэртээ юм ажиллахгүй тэр кофе шопт бол юм авал тухтай, найзтай уулзалт тухтай байдаг. Тиймэрхүү газар нээгээд гэхдээ илүү чин сэтгэлийн ярилцлага болдог газар нэмэр санагдтыг. Тэрийг нээгээл хажуугаар нь ичлал сураал тий яах хүсдэг. Миний мөрөөдөл. За. Гэхдээ зориг болгоод биелүүлэх хүсдэг. Ийм зүйл. За, дуртай дугаар нэрлэнэ үү гинэ. За би мэдээж LGBT-ийг төлөөлөл болоод ийм хүн болсныхоо хувьд бас нэг дууд нэрлж яг дуртай гэх биш яг энэтэй холбоотой queer podcast-д оролцож байгаа болохоор энэ дууд хэлж. За, Lady Gaga-гийн Born This Way. За, тэгээд Take Me to Church байна. За энэ хоёр бол намайг сүүлийн бараг жил амьд явахад тусалсан 2 дуу гэж хэлж болно. Байнга сэргээдэг, байнга одоо намайг юм би тусдаа би хүн штэ гэдгийг мэдрүүлдэг ийм 2 дуу. За. Тэгэд сүүлд нь Futurama. Futurama-гийн фэн. Тэгээд Futurama тавтамж гэдэг дууг дуртай дугаараа нэрлэж байна. За ингээд миний 13 асуулт дууслаа. LGBT төв хүн бүрт хүний шударгаас нэр төр. Та яг одоо подкастыг яаж дуусгах вэ? Хүмүүс тэр үед л уусаа буруул гэдгийг хэлжсэн тийм. Хэрвээ хүн нэг асууж юм бол чи юу яриад балаараад байгаа юм тийм. Ийм байж болохгүй ч гэдэг юм уу. Мэдээлэл хайгаал оронгуутал ер нь л хартал ийм. Би амар азтай хүн. Угаасаа дөнгөж яг бэлгийн амьдралд ингээл ороод эхэлж явах үед надад мэдээлэл авах сувгууд нь амар нээлттэй байсан. Насаа л эрсдэл энэ ер нь ямар ч бэлгийн ярилцааны эрсдэл өндөртэй шүү гэдгийг ухамсарлаад хүн өөрийгөө ч юм уу тийм эсвэл бусдыг хүнлээд заавал хамгаалах. Сайн байцгаана уу? Хөтлөгч Кена байна. Тэгээд Test for UB подкастын ээлж дугаар маань эхэлж байна. Тэгээд өнөөдөр айгүй сонирхолтой бас нээлттэй яригдаад байдаг бүсээр ярьж байгаа. Test for UB.